технологийн паркийн эргэцүүлэн байдлын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах энэ төслийг дэмжиж байна. Сая уулуурхаан хүнд үйлдвэрийн сайт хэллээ. Ер нь яг загвараа эрдэнтдээр туршиж хийя гэдэгтээ бас санал нэг байна. Манай орхон аймагт одоо эрдэнтэд технологийн парк, шинжлэх ухаан технологийн парк гэдээ олон жил хүмүүс бэлдээд зах зугаас нь эхлээд ингээ ажиллаа явж байгаа. Энэ дээр бас хамгийн их хөрөмтлөгдсөн туршлага одоогийн байдлаар байгаа бах. Нөгөө байдлаараа гол ярддаг юм нь сая Ганбаатар дарагч гэсэн хэлж байна. Энэ бол төрийн дэмжлэг байдаг юм аа. Тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлт гэж авч үзээд тэгээд одоо яг тэр хүнд үйлдвэр бол хүнд үйлдвэр, хөнгөө үйлдвэр бол хөнгөө үйлдвэрээр нь яг юу хэрэгтэй байгааг нь бүр яг онцгойлон зоож өгөх хэрэгтэй байхаа. Жишээлбэл татварын бодлогоор дэмжиж чадахгүй маа гэхэд олон улсын тэр хэрэгэлдэг тоног төхөөрөмж бүтээгдэхүүнийх нь стандартынх нь дагуу үйлдвэрж байвал заавал тэрнээс нь авах ёстой гэдэг байдлаар ч юм уу. Тэхэн бол энэ үйлдвэрүүд өөрөө босоо явчихна уу? Билэн худалдаа авагч нь хэрэглэгч нь байж гэн. Сая том том үйлдвэрүүдийг хэллээ. Ингэж л хийж өгөхгүй бол зүгээр ингээд байгуулсан тэдэн га газар бий болгоцсон, бэлтцсэн гэ яриад одоо 20 жил болох гэж байна шүү дээ. Яг үнэхээр хэрэг болсон байдлаар нь энэ хуулийн төслөө одоо яг чаддаг хүмүүс нь ажлын хэсгээ бий болгоод явах нь зүйтэй гэж дэмжиж байна. Тэгээ манай Эрдэнтед энэ одоо туршилт судлах, туршилт хийгдэх нь бол хийгдэх нь бас зүйтэй гэж бодож байна. Үнэхээр бас аж үйлдвэрийн одоо Монгол улсын зүрх нь болсон газар хийгдэх нь зүйтэй дэмжиж байна. За баярлалаа. Бямцагт шүү. Үгүй л. За баярлалаа.